За өнгөрсөн жилүүдэд ер нь яг танай холбооны одоо үйл ажиллагаа хэр тогтворч чадав. За хүмүүс маань бас яг ижил чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудын тухайд бол яг манай Ховд аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ аялал жуулчлалын холбоо маань дан ганц нэг хувь компани одоо өмчлөл юм шиг үйл ажиллагаагаа явуулсаар ирлээ. Шинжлэх цаг болсон гэсэн зүйлийг ч бас ярьж байна. Тэгэхээр ер нь орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аялал жуулчлалын одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд, компаниудаа нэгтгэж ер нь энэ хугацаанд чадав. За аялал жуулчлалын холбоо тасалтай ухсаад аялал жуулчлалын холбоо одоо байгуулагдаад 4 дахь жилийнхаа нөр үзэж байна. За өмнөх одоо намайг авахаас өмнө тасалтай аялал жуулчлалын холбоо маань тэргүүлэгч нь гүйцэтгэх одоо удирдах зөвлөл нь өөр байсан. Тэд нар байж авах хугацаанд болохоор 21 онд Пам тур одоо хангалтгаар чуулгануудаа зохион байгуулж байсан. Тэгээд миний хувьд болохоор 2024 оны одоо өвөл одоо тасалтай аялал жуулчлалын холбоогоо аваад одоо өнгөрсөн хугацаанд болохоор мэдээллийн төвийг одоо шинжилэн байгуулад одоо хүртэл одоо мэдээллийн төвөөр хангаад одоо мэдээлэлээр нь хангаад үйл ажиллагаа аваа явж байна. Мэдээллийн төвд одоо хичнээн одоо аж ахуйн нэгж байгууллагуудын танилцуулга мэдээлэл одоо тэнд байгаа вэ? За бид нар одоо яг 25 оныхоор бол шинжилгээгүй байна. Шинжилж одоо мэдээллийнхаа одоо тур оператор компаниуд болон аж ахуйн нэгжүүдэд одоо бүртгэжүүлээгүй байна. 24 оны бүртгэлүүд нь байгаа. Тэрүүр нь болохоор бааз буудлууд, за баазууд нэг 4 бааз, за буудлуудынхаа үйл ажиллагаанууд, за тэгээд тур оператор компани одоо бүртгэлүүдийн 3 компани бүртгэсэн тоо баримт гарч ирсэн. Тэрнийхээ дагуу одоо энэ жилийнхаа тоо баримтуудыг одоо шинжилээд одоо сая бас компаниуд нэмэгдэж ингээд бүртгүүлээд орё тийм ээ. Одоо манайх болохоор өмнө нь болохоор төрийн бус байгууллага гишүүдэд иргэдэд үйлчлэх төрийн бус байгууллага байсан. Одоо бид нар авснараа болохоор гишүүдэд үйлчлэх төрийн бус байгууллага болгож байгаа. Энэ нь ямар учиртай юм бэ гэхээр гишүүдэд үйлчлэх төрийн бус байгууллага болгосноор бид нар манад гишүүдээр орсон одоо аж ахуйн нэгжүүд тэр чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг одоо аж ахуйн нөхөрлөлүүд болоод тэр дэмжиж ажиллана. Илүү одоо дэмжиж ажиллана. Тийм учраас биднэрт болохоор төрийн одоо иргэдэд үйлчлэх төрийн бус байгууллага байхаараа бид нар ямар нэгэн санхүүжилтгүй учраас одоо төрөөс санхүүжилт байхгүй өөрсдөөсөө ч санхүүжилт байхгүй учраас бид нар гишүүдэд үйлчлэх төрийн бус байгууллага болгоод тэндээс авсан одоо хураамж санхүүжилтаараа одоо бусд одоо мэдээллийн төвийг одоо төрөөсийн талбай ч юм уу ажилтны мэдээллийн одоо ажилтныхаа цалинг тавьдаг чинь тэр зэтрүүдэд шилжиж энэ жилээс тийм бүтэц зохион байгуулалтанд гарч ажиллана. 24 онд танай холбоо ер нь үйл ажиллагаагаа ямар төвшөнд явуулсан гэж бодож байна. Мэдээж одоо жилийн тайлан мэдээлэл тайлгандаг юм аж ахуйн нэгжүүд байдаг шүү дээ. 24 оны тухайд сонгуулийн жил болсон хэдий ч дотоодын аялал жуулчлал за мөн одоо гаднаас одоо зорин ирж байгаа аялал жуулчлалын тоо хэмжээ өссөн буурсан гэсэн аль үзүүлэлт рүү одоо хэлбэж байна вэ? Нийт хичнээн одоо хүн давхарсан тоогоор Ховд аймагт айлчилсан байна. За энэ 24 оны тухайд хөр нэг яам өөрсдөө солигдоод байгаль орчинтойгоо хамтраад гаргадаг байсан бол одоо соёл урлаг залуучдын газар гэдэг ингээд солигдсон учраас энэ жилийнхэн тоо олонд гараагүй байна. Тэгвэл манай холбооноос одоо гаргаж байгаа тоо баримтаар болохоор судалгаа Ховд их сургуулийн судалгаачин багш нартай одоо хамтраад судалгаа оруулсан байгаа. Энэ тоо баримт нь болохоор 45 мянган жуулчин гэж үзэж байгаа давхарцсан тоогоор. За энэ дотроо болохоор нөгөө нэг бас нэг тоо баримт байгаа. Тэр нь болохоор 65 мянга гээд тэр нь болохоор одоо сургалт семинараар ирж байгаа одоо зөвлөгөөнд ирж байгаа хүмүүсийг бол яг жуулчин аялал жуулчлалын чиглэлээр явж байгаа гэж үзэхгүй байгаа. 45 мянга гэдэг тоо нь болохоор аялал жуулчлалаар яг Ховд аймгийг зорж ирж байгаа, нааш чиш явж байгаа одоо дамжин өнгөрч байгаа жуулчдын тоо гэж гаргаж байгаа. 24 оны үед л шүү дээ тийм ээ. 25 оны тухайд өмнө тавьж байгаа зорилтын тухай тань холбооно. За бид нар 25 онд болохоор аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг сайжруулъя. Нутгийнхаа иргэдийг түшиглсэн аялал жуулчлалыг одоо дэмжиж ажиллая. За энэ хүрээнд одоо Ховд аймгийн аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг сайжруулахын тулд аймагт одоо төсөл өгсөн байгаа. Аялал жуулчлалыг хөгжүүлэх бүтээгдэхүүнүүдийг сайжруулад одоо 5 хөтөлбөр гээд маршрут байгаа. Тэрийг одоо шинжилэн тогтоогоод ямруугаа явуулаад тур оператор компаниудад санал болгоод батлуулах хамгийн том зорилт нь ийм зорилттой ажиллаж байна. Аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийн тоо хэд гэж бүртгэгдсэн мэт юм бэ? За яг 24 оны сүүлээр бол аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулдаг компани бол 3 хан болчиход байна. Тэгээ 25 онд одоо гарснаар шинээр одоо нэгдэж орё. Одоо сая энэ зөвлөгөөн дээр бас компаниуд орж ирж байна. За манайх ингээд мдээгүй байсан байна тий. Мэдээлэлээр хангаад танаад ингээд гишүүнчлэр орё. Бид нар ингээд бүртгүүлъя. Одоо цаашдаа ингээд аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа одоо ингээд доктортой явуулах чагаар компаниуд байна. Ингээд тоо нэмэгдэж байна. Тэгэхээр 25 оны тоо судалгаа одоохонд хараахан гараагүй.